Эрдэнэт хотын Говь л гээд хотхонд одоо өссөн. Миний жуудадтай холбогдох анхны юм бол дөрөвдүгээр ангиас ер нь хүүхдүүд чинь жоохон байхдаа зодоонтой кино үзээл, энэ цагаан хувцастай кино хувцастай хүмүүс хараад ийм болчих юм шиг карате хийчих юмсан гээд ингэдэг байсан. Биднийг бага байхад бол гений жудо гээд жудогийн гайхамшиг гээд одоо тийм нэг Японы уран сайхны кино гардаг байсан. Тэрийг бол ангиараа үздэг. Нэг биш бүр 10 10 ч үзсэн хүмүүс байдаг гэсэн, дараалаа үзчихдэг. Тэгээд тэрнээс үүдээд бас энэ жудогийн секц гэ байдаг гээд ингээд хүрч ирээд секцэнд орсон. Секцэнд ороход бол манай Батөршиг багш одоо кимондоо зогссон. Тэгэл бидний үед чинь кимоно гэж одоо бид нар чинь мэдэхгүй. Ээж аавыгаа шаналгаж ээж одоо цэргийн одоо цагаан дотуур хувцсыг одоо олон давхарлаад нөгөө цуу юм бүч нэг даав байдаг гэсэн. Тэрийг бас олон давхарлаж ингээд ширүүлж оюулаад ингээд кимонотой болж ингэж орж одоо хүүхдүүд одоо хичээлж эхэлсэн. Тэгэл одоо бэлтгэл сургуультаа тарчаа дараад нөгөө нэг үзэж харсан энэ тэнд нэг заалтаа болцсон, хоёрт кимонотой болцсон хүмүүс чинь жудогоо бэлтгэлээ тарстай багш одоо жудо бэлтгэл хийгээд дууслаа. Багш нэг жоохон зав чөлөөгөр одоо дуусгаал ингээ гарах хооронд нь энэ хоорондоо ингээл карате ч юм уу ч юм уу болж үсрээд одоо энэ ханд азаар чи үсэрч яриагаал нэг нэгэнтэйгээ янз бүрийн одоо этюд одоо карате жудогийн одоо юм үзүүлээл ингээ явдаг байсан. Жудо өхөр хичээлээр энэ тэвчээн дээр ирэхэд одоо манай анхны багш Иш Баторших гэдэг хүн одоо биднийг үлгийж авч анхны жудо өхийг Аа үсгийг зааж ирсэн. Манай Нармандах бол анх 1987 онд Хангардын секцэнд анх миний секцэнд орж ирж хичээлсэн. За тэр үед бол Говьлын сургуулиас, Говьлоос бол ихэнх одоо хүүхдүүд бэлтгэл хийдэг байсан учраас Говьлын баахан хүүхдүүд ирж энд бэлтгэл хийсэн. Тэгээд манай Нармандах тэр Говьд хичээллэдэг тэнд сургуульд байсан учраас энд ирж бэлтгэл хийсэн юм аа. За анх бол Нармандах бэлтгэл сургууль хийж байхдаа бол 90 авьяастай, 90 их мэдрэмж сайтай тийм хүүхэд ирсэн. Биеэ хөгжил сайтай. А 90 тэмцээнд бэлтгэл эхэлж хийснээс энэ тэгээ нэг 2 сарын дараа байна уу, 3 сарын дараа байна уу, Сэлэнгийн тэмцээнд анх хүүхдийн тэмцээнд очиж оролцож байсан. Ер нь тэгэл 90 за нэг бэлтгэл эхэлснээс хойш бол эхний яг өдрийн нь би санадаггүй, нэг 7 хоног хэртэй хичээлсний дараа л энэ хүүхдүүд өөр байна гэдэг нь илт мэдэгдэж эхэлсэн тийм. Манай Эрдэнэт чинь бол Оросууд их байдаг байсан. Оросууд их байдаг байсан болохоор янз бүрийн тэмцээнүүд бараг нэг сардаа бол 2 3 тэмцээн болдог. Тэгээд Орос хүүхдүүдийн дунд манай монгол хүүхдүүдийн дунд жил болгон одоо ингээд дандаа баяр шинэ жил одоо ямар ч октябрийн баяр билүү бүх баяраар ингээд хоорондоо тэмцэлддэг тийм байсан. Тэгэл харж байхад Нармандах зүгээр бүгдийг нь гарч ирэл хөмрөөл саваал гэдэг шүү дээ. Яг л тэгж л анх харж байсан. Тэгэл тэрнээс хойш ер нь тэгэл байнгын цуг бэлтгэл сургуулаа хийгээл. Манай Хангард клубын тамирчин Доржболомын Нармандах бол одоо миний багын найзаа. Бид нар одоо цуг нэг багт нэг дэвжээн дээр бэлтгэл сургуулилтаа хийдэг байсан. За тэгээ Нармандах маань анхныхаа олон улсын тэмцээнийг Орхон аймагт 17 настай байхдаа одоо мөнгөн медаль авч ийлээ. Энэ уулын байж болох үйлдвэрийн нэрэмжит олон улсын тэмцээнээс тийм медаль авч ийлээ. Түүнээс хойш бол одоо энэ хүн бол Ази, Тив, олон улс, Европын орнуудын бүх тэмцээнүүд бол одоо мундаг амжилтуудыг гаргаж ирсэн. 7 дугаар ангийн хүүхэд анх Самбо бүхий улсын аваргаар Тэрвш багштай цуг очиж зодоглоод Өрөнгө аймагт болсон самбо улсын аварга шалгаруулах тэмцээнд би 48-д ороод Нарка нэг 45-д орж ирсэн. Анхны одоо улсын аваргаас алтан медаль авч ирсэн. Нарка тэр бол 1980 90 оноос хойш бол энэ цугтаа хамт одоо тэмцээн уралдаанд явж Нармандах Эрдэнэтээс бие дархнаас өсвөрийн тэмцээнд анх 90 онд Өвөрхангайд очиж барилдаад анх танилцаад тэгээд тэрнээс хойш тэр 2000 он хүртэл цугтаа хамтдаа тэмцээн уралдаанд орж ирсэн. Манай Нарка бол яг жүдо хөрөө бол маш тийм одоо техниктэй барилдаан хийдэг. Канкин унаж одоо хоккей тоглож ингэж өссөн, зодолдож зодуулж одоо Оросуудтай их тэгж явдаг байсан. Миний байгаа бас манай говь бас сайхан газар. Тэгээд. Тэр үүднээс одоо тийм багадаа одоо тийм байсан ч гэхэд одоо тэгээд ер нь ингээ би одоо ингээ хүмүүсийг харахад одоо манай ангийнх одоо их чийрэг ч юм уу, одоо тийм багаасаа одоо тийм спортын хөөгөөд хоккей ч юм уу хөлбөмбөг тоглоод ингээд юмд эвсэлтэй багасаа тийм хүмүүс ч одоо юмд эвсэлтэй, тэгээ өөрийгөө бие даачдаг тийм чийрэг тийм болдог юм байлээ. Тэр бол бас сүүлд бодоод байхад бас энэ спортод амжилт гаргах бас бага ёсоос жоохон тийм нэмэр байсан болов уу гэж боддог бас. Би ч өөрөө говьлд одоо 2 дугаар 8 жил гэдэг сургуульд байсан. Тэр сургуулаа 8 жилээ дүүргээд 4 дугаар 10 жил гээд одоо манай говьлд одоо энэ Эрдэнэт Горд хоёр чинь хоорондоо бол нэг 10 км-ийн зайтай байдаг. Тэгээд 4 дугаар 10 жилд ирж сураад 9 дугаар ангид анх одоо манай Хангарад клуб маань байгуулагдаад эхэлсэн байсан. Нар мандах анх одоо сайн жүдочин болоод сүрийн улсын аваргаас медаль авчхаад 1992 онд бид нар Баторших багш, миний би гэ бүгдээрээ Франц улсад Лион хотноо олон улсын жүдогийн залуучуудын тэмцээнд оролцсон. Анхны гадаадын том тэмцээнд Францад орж исэн. За энэ тэмцээнд манай Нар мандах анх удаа алтан медаль авсан. А тэгэхдээ бол яаж явсан гэхээр бид нар одоо яг тэмцээнд Лион хотод яваад очисон чинь нөгөө хүүхдийн маань кимоно бидний ачааны төгснөөс хоцроод дараагийн онгоцоор ирсэн. Тэмцээн эхэлсэн үед нь очисон. А тэгээд Польшийн хүүхдийн кимоног авч өмсөөд тэмцээн зохион байгуулагчид зөвшөөрсөн. Тэнд тав барилдаж бүгдийг цэвэрлж алтан медаль 58 кг-д нэг залуучуудын тэмцээнд орж ингээ авч ирсэн. Монголын одоо өсвөр хүүхдүүдийн хамгийн анх олон улсад алтан медаль авч ирсэн ийм хүүхэд. Анхны том гадаадаас авсан том медаль он тэр. Тус тэмцээнд түрүүлж алтан медаль авсан сонинд бол одоо 2 3 сонинд одоо их Монгол Монгол одоо байлдан дагууллаа маягт ийм гарчигтайгаар Францын сонин хэвлэлүүд хүртэл гарч байсан. Ийм сайхан түүх байна. Анхны амжилт бол тэндээс эхэлсэн юм. 10 жилээ дүүргэчээд Шигшээ рүү очсон. Тэгээ Шигшээд очиход бол Балжиннамын аварга шигшээгийн ахлах дасгалжуулагч а манай Ганц багш байна уу Талигаач хоёр багш дээр очиж одоо шигшээ дээр бэлтгэл хийсэн. Анх яг 10 төгсчөө шигшээ дээр шигшээ багийн тамирчин болчоод намар нь Макаод болсон Ази тивийн аварга шалгаруулах тэмцээнд одоо зодоглож хүрэл медаль авч олон улсын хэмжээний мастер болж ирсэн. Жүдочдын бол бас гол оролцох тэмцээн бол Европын тэмцээнд байдаг. Энэ Европын тэмцээнд бол одоо Олимп дэлхийн аваргад ордог бүх хүмүүс хоорондоо барилддаг, хоорондоо таардаг. Ингээд дараа одоо жишээ нь Герман, Унгар, Чех, Польш ингээд дараалсан тэмцээнүүд олон болдог. Энэ зодоглож одоо нөгөөтэйгөө барилдаж нөгөөдөө судлах барилдаан тэгээд тэрний дараа одоо Олимп дэлхийн аваргад ингээд таардаг. Гол тэмцээн бол Европын тэмцээн байдаг. Аа тэгээд 94 оноос ахуулаад бид нар одоо Европын цуврал тэмцээнүүдэд оролцож эхэлсэн. Анх Германаас Германы тэмцээнд манай жүдогийн тамирчид оролцож би мөнгөн медаль авч ирсэн. Тэгээд Унгар, Чех, Польш гээд манай тамирчид манай Болдбаатар Чех, Польшийн тэмцээнд хоёулангаас нь алтан медаль, Нямлах маань Чех, Польшийн тэмцээнд хоёулангаас нь хүрэл медаль, миний хувьд бас ингээ хүрэл медаль, мөнгөн медаль ингээ аваа явж ирсэн. 96 оны олимпийн бэлтгэл бол гол бэлтгэл бол энэ манай энэ олимп бааз гэж одоо Отгонбилег байгуулж одоо Эрдэнэтээс 60 км газар байдаг Сэлэнгийн эрэг хөвөөн дээр Эрдэнэт хотын олимпийн баазад одоо бэлтгэл сургуулилтаа хийж гарч байсан. Тэнд одоо ер нь Монголын тамирчид гол бэлтгэлээ аваад заасан. Тэрний хажуугаар бид нар тэнд бэлтгэл хийж байгаад Японд бас нэг 14 хоногийн хамтарсан бэлтгэл хийж бэлтгэл аваад заасан. Тэр бол бас их гол үүрэг хариулттай гол үүрэг тамирчдын хувьд бол олон партнертай гол тийм бэлтгэл бас болж чадсан энд. Аа тэгээд миний хувьд бол одоо манай Хангарад клубөөсөө би 60 кг тэгээд манай Болдбаатар Нямлахав гээд манай гурван тамирчин одоо олимпод орох эрхийн төлөө ингээд бэлтгэл сургуулилтаа хийж эхэлсэн. Одоо 96 онд олимпод орох тамирчид маань эрх авдаг ийм шинэ одоо тогтолцоо бий болж эхэлсэн. 96 оны Ази ТV аварга Энэтхэг улсад болсон тэрүүгээр одоо мөн л Баясгалан захиралтайгаа одоо манай Хангар дээд явж Азийн аварга шалрах тэмцээнд оролцсон. Тэр тэмцээнээс манай Нар мандах 5 дугаар байранд орж. Би бол тэндээс эрхээ авсан. Тэгээд одоо Атлантын олимпод орсон. А тэрний дараа нь. Европын цуврал тэмцээн одоо надтай таарж хүрэлэн медаль хожигддог Багиров бол Польшид одоо бид хоёрыг таарж байсан. Польшийн тэмцээнд одоо Европын тэмцээнд доор хаяж 60-аас 70% ордог. Жүдог бол асар их хөгжсөн Европт бол. Тэгээ миний хувьд бол эхний дөрөгтөө Словакийн бөхийг ялаад, тэгээ хоёр дахь дөрөгтөө Оросын бөхийг ялаад, гурав дахь дөрөгтөө одоо группийн аваргын төлөө одоо Багиров гээд дэлхийн аваргын хүрэлэн медальтай Европын аварга энэтэй таарсан. Тэгээд тэр хүн бол дархан хөмөрдөг мэхтэй. Тэгээд тэр мэхээ над руу хоёр хийсэн. Тэгээд хоёр удаа би хамгаалсан. Тэгээд гурав дахь оролдлогоороо харин тэр мэхэнд орж би одоо цэвэр ялагдчихсан. Энэ тэмцээн болохоор яг олимпийн өмнөх Европын цуврал чинь яг он гаргаад л нэг сараас 4 сар хүртэл явдیں۔ Польшийн тэмцээн болохоор яг нэг 2 сарын дундуур байсан байх аа тэр. Тэгээ манайх болохоор Герман, Унгар, Чех, Польш гэж дөрвөн тэмцээнд оролцоод тэгээ би дөрвөн тэмцээний гурваас нь медаль аваад Германаас мөнгө аваад Унгар, Чехаас хүрэл аваад ингээ Польшд очиж Багировт хожигдоод ингээ мултарч ирсэн. 96 оны олимп бол гол нь нэг олимпийн алтан олимп гэдэг нэртэй тийм 100 жилийн ойтой давхцаж бас нэг онцлог жилээр бас авсандаа би бас бэлгэшээж баярлж явдیں۔ Олимпийн медаль авахад бол одоо ганц би өөрөө бас нэг бэлтгэл сургуулилт хийгээд ингээ авч байгаа юм биш. Энэ бол энэ олон одоо багийн тамирчид байна. Тамирчдын минь одоо тэр бэлтгэл цуг хийж байгаа мөн багшийн хэлэх үг байна, мөн багийн эмч байна. Тэгээд одоо энэ үйлдвэр, энэ Хангарид клуб маань одоо харамгүй тэмцээн уралдаанд нь явуулж ирсэн энэ олон бүх юм нийлж ижил одоо тийм амжилтанд хүрдгийг бас хүн болгон мэддэг байх. Тэгээд тамирчин хүн бол тэрийг бас сайн ойлгодог байх гэж боддог. Ингээд Польшийн тэмцээн дуусчаа бид нар буцаад одоо Монголд ирсэн. Монголд ирээд Олимп бааз руугаа бэлтгэлд гарсан тэнд Олимп баазынхаа юун дээр тэн дээр ерөнхий бэлтгэлээ ингэж базааж байгаад Японы Будогийн их сургууль гэдэг одоо том их сургууль байна энэ жүдогийн. Тэн дээр одоо Олимпоос эрх авсан гурван тамирчин багштайгаа Балжинням аварга Бат-Орших багш ингээд таван хүн явж одоо Олимпд оролцох юугаар Японд нэг 14 хоногийн хамтарсан бэлтгэл хийсэн. А эндээс энэ бол ерөөсөө Японд одоо клуб бол тэнд клуб нэг 200-аас 300-аад тамирчид байдаг. За манайд ч одоо цөөхөн партнер цөөхтэй учраас тэндээс бол их юм одоо бэлтгэлийн их ачаал их олон партнеруудтай гар зурж одоо бас судалгаа их явагдаж байсан. Тэгээ буцаж ирээд бас Олимп бааз дээр л мөн сэргэлтэд бол эндээ бэлтгэл хийж байгаад ингээ Олимпд очисон. Тэгээд сугалаагаа харсан. Сугалаа харахад бол бас чанга сугалаа байсан. А энэ нь болохоор яагаад чанга вэ гэхээр Германы тэмцээнд над хожигдсон Донохо гэдэг одоо Англитай 100, Японтой 100. Тэгээд нөгөө нэг Польшийн тэмцээн дээр хожигдсон Багировтойгоо ингээд та ингээд сугалаа бол ингээд тэг жоохон чангадууд харсан. Тэгээд эхний дөрөгтөө Порто Рикогийн тамирчин хүмүүс гэмхээр цэвэр ялаад хоёрдугаар дөрөгтөө нөгөө нэг миний айгаад байсан ганц өрсөлдөгч манай Англи Европын аварга. Тэгээд мөн л одоо энэ Европын тэмцээнүүд бүгднгээр нь түрүүлж ирсэн. Нөгөөдөхтэйгөө таарсан. Donoghue likes to go for the belt from here. Well, we all know Donoghue can be brilliant. He's got his head together. Stuck on the edge. Энэ хүнтэй бол би яг Германы тэмцээнд таараад тэр мөнгөн медаль авахдаа тэр маань дэлхийн аварга болдог Сонода гээд Японыг хожчихсон. Тэгээ надтай таарахад би бас тэрийг хожиж ирсэн. Тэгээ урд нэг бас таарад нэг хожчихсон болохоор бас эмээж байгаа ч гэсэн тэгээд урд нэг хожчихсон болохоор бас надаас айж байгаа болоо гэж би бас дотроо бодож ирсэн. Тэгээд тэрнтэйгээ хоёр дахь дөрөгтөө таарж одоо суулах мэхээр одоо манай үндэсний бүхэд одоо ялангуяа хийдэг тэр мэхээр одоо коко үнэлгээ авч ингээд цаг дуусгаж хожиж байсан. Хамгийн гол хүн бол хожих хүн бол ёстой хүн бол тэр Английн бөх байсан. Coker given. The Mongolian really has got the kind of style to upset Donoghue. It's a wrestling style. Ингээ 3 дугаар дөрөгтөө Узбекистаны тамирчин Мухтар өгөөд Азийн аварга болохоор л очиод таарчдаг. Нөгөөдөхтөө дахиад таарсан. Тэгээд Мухтарыгаа нэг хөмөр хөмхөр нэг мэхийг хариулж цэвэр ялаад. Narmandakh, such a hard fighter. He's very effective. Oh, Uchimata got his grip round the back, got the contact. Lovely technique. Азийн аваргаар 2 3 удаа нь харж байсан. Тэгэхдээ юу шиг ялгаж үзээгүй. It was very low. There it is, right the way round the back, Ray. Hopping Uchimata. Ippon. Ингээд зооны аваргын төлөх барилдаанд Японы олимпийн 3 удаагийн аварга Намура гэдэг тамирчинтай барилдаж. За би өөрөө хөмрөх хийж хариу мэхэнд орж ингээд цэвэр ялагдчихсан. Narmandakh do the same against Nomura. Oh, very different styles here. And Narmandakh, very low. Well, anything can happen, can't it, from this position? Oh, and it has! What a switch! What an incredible switch. And Nomura, well, he's a revelation, isn't he? Ингээд зооноос хоёроор гараад хүрэлэн медалийн төлөө барилдах барилдаан бол гол барилдаан. What a brilliant player he is. Uchimata, Tsukaeshi, but slightly different, Ray. Тэгэл ёстой нөгөө нэг Польш таарсан Багировтайгаа одоо хүрэлтийн төлөө гараад ирсэн. Тэгэл урд нэг хожигдсон байсан. За одоо энэ дээр л хусах хэрэгтэй. Ерөнхий мэхийг мэдж байгаа. Тэгээ бэлтгэл сайн байгаа юм чинь өөртөө итгэлтэй гарсан. Хожъё гэж бодсон. Тэгээ гараад нэг минут гаруй хоёулаа нэг нэгнээс үнэлгээ авалцаагүй. Тэгээд байж байгаа Багировыг ингээд би шидо торгуулсан. Багиров урд нь бас хүнд барилдаан хийсэн бас тэгээд надтай тэр үед яг минут гарan 2 минутын төгсгөл үед бол гаран зодож байгааг бол би мэдэрсэн. Тэгээд нэг шидо торгуултай. Тэгээд өөр үнэлгээ авалцаагүй. Тэгээд миний тэр үүрэх мэх бол энэ урдноос Японы тамирчин бас нэг олон улсын тэмцээн дээр яг тэгж үүрж цэвэр очиж. Тэгээ яг тамирчин хүний сурсан юм одоо багшийн заасан юм өөрийн итгэх сурсан юм гэдэг бол бас нэг сурсан юм сураар бодгүй гэдэг шиг одоо тэгэл өөрийн рефлексээр л ороод ирсэн. Тэр үүрэх мэх бол тэгэл үүрч шидэл ингээд Багировыг хожиж медаль авсандаа их баярлж байсан. Тэр үед одоо үсрээд дээшээ алгуулсан. Манайхан ч одоо тоглоод намайг шоглоод тарзаа үсрэлт хийлээ гээд. Тэгээд яг тэр ухаан үед бол өөрийн мэдэлгүй тэгээ үсэрсэн байлаа. Дараа нь өөрийгөө хараад бас жоохон ичих тийм нэг жоохон юм төрж л байсан. Гэхдээ би одоо тамирчин болсны хувьд, олимпоос медаль авчихсны хувьд одоо нэг болсон тамирчныхаа одоо үүргээ гүйцэтгэлээ гэж бодсон. Эх орныхоо нэрийг одоо бас олимпийн тэнгэрд өргөцсөн. Мөн одоо бас нэг олимпоос медаль авчихсан. Их баярлж байсан. Wasn't that incredible? The Mongolian jumping up and down, saying thank you very much. Тэгээ яг тэр чинь нөгөө нэг яг нөгөө Европын түрүү хэлсэн шүү дээ, би одоо Европын цуврал тэмцээн чинь яг нөгөө нэгнийгээ судалж өрсөлдөгч нар яг л тийм юм болсон. Тэгээд Олимпод мөн очиход бас хүрэл медаль төлөө дахиад таарсан. Тэр бол урд нь намайг хожигдсон гэдэг утгаараа тэг хожих болов гэсэн найдвартай барилдаж байсан баг. Тэгээд би урд нь энэ чи ийм их хийдэг бас тэмцээнүүдээс бас нэг туршлага ингээ яагаад бичлэг авчихсан юм үзээд одоо хөмөрдөг, итдэгүү, үүрдэг одоо бүгдийг нь бас хагас судалсан байсан л та. Хэрвээ тэр хүнийг хожихгүй бол би медальгүй хоцорно. Хожих юм бол медальтай. Ингээд Багировтой таарсан. Багиров нөгөө зооноос 3-аар гарсан. Би нөгөө зооноос 2-оор гарсан ингээд. Тэгээ Багировтой барилдаад Багиров урд нэг хожигдсон болохоор намайг хожино гэж бас дотроо юу яажсан баг. Би урд нь хожигдсон болохоор нөгөөдөөс бас эмээх их та. Тэгээ ер нь бол тэгээ одоо эцсийн мөч одоо ганц л авуул авна, авахгүй бол авахгүй юм чи одоо хэцүү гэл. Тэгэл үзсэн, тэгэл минут гаруй үзээд хоёулаа юм авалцаагүй. Тэгэхээр дээр нь Багиров жоохон итгэхгүй барилдааг үзүүлж нэг шийдвэр торгуулсан шүүгч. Тэгээд шидо торгоод дахиад барилдаа гэсэн 2 минут гаруй минут өнгөрсөн байсан баг. Тэгээд одоо үүрэх мэхээр Японоор бол Сасай Цурикоми гоши гэж одоо үүрэх мэхийг одоо хөлтэйгөө дээр нь одоо акробат тосолсон юм юуг одоо тэгж хэлдэг юм лээ. Тэр мэхээр одоо цэвэр болж ингээд. Хүрэл медаль авсан. Fabulous Olympics. Vadzherov, a very cagey fighter. Oh, he's been caught. Wasn't that incredible? The Mongolian jumping up and down, saying thank you very much. Миний медаль бол манай багшийн медаль, манай ард түмний медаль, мөн манай энэ Хангарт клуб, энэ сайхан үйлдвэр, энэ тусалж дэмждэг энэ бүх хүмүүсийн медаль шүү гэдгийг бас давхар хэлмээр байна энд. Catches the sleeve, turns all the way in, and again catches the seat of his pants, takes him over the top. Brilliant technique. Narmandakh of Mongolia doing his tribal dance, celebrating, and he deserves it. Энэ Олимпос медаль авна гэдэг бол ганц миний одоо хүчин чармайлтаар юм тамирчин бол авдаггүй. Энд бол багийн хамт олон. Тэр үед бол манай багийн хамт олон бас сайхан жудогийн хамт олон байсан. Хангар төлөөд барь одоо Нямдорж олон улсын хэмжээний мастер Эрдэнэбаатар, Уянга, Түмээ гэдэг ингээд тэгээд дээд үед бол баахан манай Эрдэнэтийн бүх хүүхдүүд байсан. А шигшээ баг дээр одоо яг гол яг олимпод бэлдэж байхад партнер болж байсан хүмүүс нь манай Баттулга байна, Эрдэнэбаатар, Нямдорж гээл тэгэл одоо ах нарын гараар орж одоо тэд нартэй өрсөлдөж тэд нарт эхлээ ялагдаж тэгээ ялдаг болоод тэгээд энэ амжилтанд хүрсэн. Монголд ирсэн, тэндээс гэр лүүгээ ирсэн ээж аав багш нар нь бүгд одоо баярын мэнд над руу дэвшүүлж ирсэн. Би энэ тэндээс Олимпын хорооны Отгонцогоо ахаараа бас нөгөө нэг наашаа факс явуулж мэндчилгээ нүгээдээ дэвшүүлж ирсэн. Яг тэр намайг медаль авахын өмнөхөн манай үү түмэн би яг боксын тамирчин одоо Америкийн тамирчин нутаг дээр нь цохиж унагаагаад байгаа мөртлөө ялагдчихаад тэгээ тэр яг одоо манай жудогийн юутай боксын хоёр зэрэг болсон юм билээ яг финалийн юу. Тэгэхэд нөгөө Отгонбилэг дарга одоо манай хэд Олимп хорооны бүх хүмүүс үеэ рүү очиж нөгөө нэг Америкт тоглолтыг үзчихэд тэндээс гёс тавих гээд яг манай дээр ирж финал үзчихсэн, яг тэр хооронд бас нэг тэр сонирхолтой тийм нэг эзэг таарсан юм байлээ. Тэгээ бас нэг олимпийн өмнө жингээ өглөө үзүүлчихэд нэг тэгээд нэг өрөөндөө очиод нэг арц үзээ угуулчаа тэгээд хоолнд орсон надтай цүнхээ өрөөд ингээ хоолнд ороод гарч ирээд нэг автобусандаа суух гэсэн нөгөө манай автобусанд бүгд явцсан. Тэгээд л одоо яад юм бэлээ юм бэлээ гэл нэг автобус руу очиж хамраа сөхөө зогсож штэ. Тэгээ байж байгаа л гэсэн чинь хойноос нэг гимнастикийн нэг автобус нэг өөр тийшээ явна. Тэгэхээр танаа заалтаа ойрхон гэхдээ хол та нар өөрсдөө гүйгээ орчоорой гэл тэгсэн орчуулагч нарын. Тэгээд л тэр автобусанд суугаал яг нэг хол аргагүй нөгөө нэг өөр чиглэлтэй байсан буулгаа бид нар гүйгээл яг дэвжээн дээр нөгөө тэмцээн болж байгаа зааланд ороод ирсэн. Тэгээд л 60 кг нэр дуудсан. Миний нэр дээр гарцсан. Тэгээд л яг нэг 5 минутын барилдын дараа миний нэр би одоо гарах нөгөө тамирчин тэнд би яагаад байгаа тэгээд тэр хүлээлгээн цагт юу нэг багштайгаа зогссон. Би санд минь орж ирээл тэгээд л буцаад хэлээ 5 минут би ялаагаал тэгээ гарсан. Тэгээ эхний учраа мөн арай гайгүй хүн байсан учраас бас тэгээд нэг тайвширч. Түүнээс бас автобус унаандаа ингээ хоцорсон бол бас нэг эвгүй юм тэр үед болох. Тэгээ айгүй бол хоцроод ингээ жудогийн дүрэм чанга учраас дэвжээн дээр хүн гараад 30 секунд зогсоод нөгөө өрсөлдөгч гарч ирээг бол ингээл шууд хасдаг. Тэгээ бас нэг тийм байгаад бас барцтан тэр үед ингэж гарч ирсэн юм гэж бас дотроо бодож явдیں۔ Тэгээд Олимпос ингээл нутагт ирэхэд бол манай Баторшгоо гişүн бол аль хэдийн ингээд ОРТ дээр одоо Оросын нэвтрүүлгээр хэлсэн юм билээ. Тэгэхэд одоо энд байгаа манай тамирч Нармандах алтан медаль авчлаа гэж ярьж ирсэн байл. Алтан медаль авчлаа тэгээ үйлээд байна гээд ингээ хоорондоо яриад Баторшгоо гişийн гэрлөө манай энэ тэжүүрээс зурагтаар үтч ярьсан чи багш маань одоо үйлдсэн алтан медаль авчлаа гээд тэгээ норд дээр ирээд дахиж ингээд нөгөө нэвтрүүлэг ороод давтаж үзэхээр ингээд яг хүрэл медаль авсан ингээ мэдэгдээд тэгээ бөөн баярлж байсан. Медаль. Авахад одоо энэ шагналын систем гараагүй байсан. Тэгээд тухайн үед бол Отгонбилэг ерөнхийлөгч маань одоо 5000 доллараар намайг яг олимп медаль авсны өрөө ингэж бүх тамирчтай хуралдуулж байгаад бас шагнаж байсан, багш нарыг бас шагнаж байсан мянган доллар байсан байх аа тий. Тэгээд тэрнээс одоо тэр шагналын үед харж манай бусад тамирчид бас жоохон урам арилж гэж яаж исэн. Тэгээд Монголдоо ирээд одоо үйлдвэр маань хүлээж аваад манай уулын үйлдвэрээс надад одоо УАЗ 469 маркийн машинаар мэлаж ясан. Би их баярлж явдیں۔ Манай мөн одоо жүдо бүхий холбоо тэр үед одоо баасан жогоо байсан. Холбоо маань бас нэг хувийн шагнал нэг шагнаж байсан. Ингээд манай Балжаа аварга багш маань одоо манай үндэсний олимпийн хорооны ерөнхийлөгч Загцүрэн дарга нар мөн одоо хотын дарга байсан Энхболд дарга нар ингэж хоорондоо ярилцаж одоо байрыг минь одоо давхар бас шагнаж хоёр өөрөөр ингэж шагнаж ирсэн. Тэгээд тэр хүмүүст бас баярлалаа гэж хэлж байна. Та бүхний одоо бүгдээрэнд чинь ажлын өндөр амжилт, сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Миний амжилт төдийгүй манай бас хэсэг тамирчдын амжилт бол энэ Хангард клубтэй бол салшгүй холбоотой. Манай Хангард клуб бол бас Монголд байхгүй том клуб, энэ бол нэг номерын клуб. Сая бол урд нь одоо олон улсын чанартай тэмцээн авах том заал баригдсан. Мөн одоо хөлбөмбөгийн шинэ одоо зүлэг дэвжээ тавих юм билээ. Мөн одоо жилийн дөрвөн улирал байнга мөсөөрөө байдаг ингээд уран гол хоккейг одоо хөгжүүлэх талаар ингээд бас яаж байгаа юм билээ. Тэгээд манай энэ Хангарад клуб бас олон сайн тамирчид дэлхийн аварга, олимп бас медаль авсан хүмүүс олон гавьяатад төрсөн. Хамгийн сүүлд манай Баясгалан захирал өөрөө гавьяат болсон. Тэг ер нь их булган сүүлтэй ийм газар манай Хангарад клуб бол мөн энэ одоо энэ клубөө дагаад одоо энэ клубийн гол юу бол манай энэ уулын үйлдвэр маань одоо тамирчдыг бас харж үзэхэд бол их том тусалж одоо дэмждэг юм аа. За ингээд эх орныхоо төрийн далбааг мандуулж байсан үе үеийн тамирчид, одоо мандуулж байгаа залуу тамирчид болон манай Хангарад спорт клубын хамт олон, үйлдвэрийн хамт олон орхончуудтай одоо олимпийн хороо байгуулагчдын 50 жилийн ойн мэндчилгээг дэвшүүлж та бүхэнд аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Та бүхэнд баярлалаа.